Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор Боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг гэж төрийн бус байгууллага байдаг. Тэрний гүйцэтгэх захирал ноён Батjargal оролцож байна. Батkhuyгийн Batjargal Боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэгийн гүйцэтгэх захирал. Batjargal нь хүмүүнлэгийн ухааны их сургууль, Америк нэгдсэн улсын Колумби их сургуулийг олон улсын боловсрол хөгжлийн магистрийн зэрэгтээ тус төгсжээ. Тэрээр хүмүүнлэгийн ухааны их сургуульд багш, Америк нэгдсэн улсын Нью-Йоркийн их сургуульд туслах багш, Колумби их сургуульд судалгааны туслах ажилтан зэрэг албан тушаалыг хашиж байжээ. Batjargal нь бүгд найрамдах Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны агентлагт зочин багш, Кыргызстаны нээлттэй нийгэмлэгт хүндлэнгийн үнэлгээчин, Японы олон улсын хөгжлийн агентлаг болон Дэлхийн банк, Швейцарын хөгжлийн агентлаг зэрэг олон улсын байгууллагад ажиллаж байжээ. За сайн байна уу та? Сайн байна уу. За хоёул эхлээд энэ MEA Mongolian Education Alliance тийм ээ. Боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг. За энэ нийгэмлэг бол Сорсын сан гэж нийтдээ нийгэм хүрээлэн гэж болгож өөрчлөгдөхөд нь тусад нь гарсан юм байгууллага. Энэ байгууллага боловсролын салбарт нэлээд өөрийн байр суурийг эзэлсэн ажиллаж байгаа. Тэгээ би хүртэл энэ байгууллагын анхных нь тууцынхын дарга гэж эхлүүлж ирсэн. Тэгээ одоо энэ байгууллагыг энэ олон жилийн дараа эргээд ийм сайхан авч явж байгаа. Одоо таны өмнө Хүүхэд гэж захирал байсан. Та одоо ингээд энэ ажлыг аваад ийм идэвхтэй сайн явж байгаа талархаж явдаг илэрхийлмээр байна. Тий. Тэгэхээр хоёул ер нь одоо яг өнөөдөр боловсролын салбарт яг юу хийгдэж байгаа юм бэ? Танайх өөрсдөө яг юу аль хэсэгт нь ажиллаж байгаа юм бэ гэдгийг ихлэ танилцуулахгүй юу? За тэгэхээр манай байгууллага маань саяны таны хэлсэн чинь 2004 онд Монголын нээлттэй нийгэм хүрээлэнгээс сургуулийн өмнөх бага дунд боловсролын салбарт хэрэгжүүлжсэн үйл ажиллагааг үргэлжлүүлээд явах зорилготойгоор ингээд дотоодын төрийн ус байгууллага болж өөрчлөгдсөн. За тэгээд яг ажиллаж байгаа одоо талбар маань инженерээр бол цэцэрлэг ерхий боловсролын сургуулиуд. За багш бэлтгэх сургуулиудтай бас тодорхой хэмжээнд ажиллаж байна. За сүүлийн үед ихтэй сургуулиудтай, оюутнуудтай бас баг зэрэг ажиллаж байгаа. Ерөнхийдөө үйл ажиллагааны маань хүрээ маань бага насны хүүхдийг дэмжих хөтөлбөр төрснөөс 10-12 хүртэлх насны хүүхдүүдэд ажиллаж байгаа багш нар, сургуулиуд, эцэг эхчүүд боловсролын байгууллагуудад энэ хүүхэд төвтэй сургалтын арга зүй гэдэг юмыг түгээн дэлгэрүүлэх ажлыг хийж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хүүхэд төвтэй сургалтын арга зүй гэдэг маань юу хэлээд байна вэ гэхээр хүүхэд бүр өөрийн гэсэн сонирхолтой, хүсэл эрмэлзэлтэй, орчин нөхцөлтэй эцэг эхийн дэмжлэг гэдэг энэ болгоны ялгаатай. Тэгэхээр энэ хүүхэд болгоны ялгаатай тэр сонирхол, хэрэгцээ, авяас чадвар энэ болгон дээр нь суурилж хүүхдийг хөгжүүлэх ажлыг ихтэн дэмжлэг үзүүл. За ямар ажил хийдэг юм бэ? За багш цэцэрлэгийн болон бага ангийн багш нарт сургалтууд зохион байгуулж байна. Тэгэхээр энэ сургалтууд маань яг сургалтаа яаж хүүхдэд одоо ялангуяа цэцэрлэг 50-40-оос 50-60 хүүхэдтэй, бага анги бас 40-оос 60 гаруй хүүхэдтэй ийм болцсон тохиолдолд энэ нөхцөлдөө тохируулаад хүүхэд болгоныг орхигдуулахгүйгээр хөгжүүлэх тэр арга зүй багш нарт олгох тэр ажил бүр 2097 оноос хойш хийгдсэн ажил байгаа. Тийм. 40 хүүхэдтэй. Тэгээд нэгийг ч орхихгүй ажиллах мөн хэцүү яа. Тий. Ер нь бол хэцүү. Гэхдээ яг энэ арга зүйгээр явж байгаа багш нарын хувьд бол бас гайгүй. За. Яг ерөнхийдөө анги зохион байгуулалтын хувьд цэцэрлэг байнгут дээр энэ төвүүдийн зохион байгуулалтаар ихэд одоо юу гэдэг урлан бүтээх төв, тоо бодлогын төв, одоо бичих төв, зурах төв ч гэдэг юм уу те. Ингээд ангиа хитэн одоо өрөөгөр нь ярих юм бол булан болгож хуваачаад эндээ хүүхдүүдтэйгээ нэг 7-8 хүүхэд ингээд өөрсдийнхөө сонирхлоор очиад ажиллахад нь багш тэрүүгээр нь яваад ингээд тэгэхээр 40 хүүхэдтэй зэрэг ажилласнаас 8 хүүхэдтэй ч юм уу ажиллахад. Тэгэхээр одоо бидний баг байхад ном зааж ингээд хаалтан дээр яраатлыг нөөсөж байгаа л тий. Гараа ингэж сууг чи гэх тий. Ингэж хэлгээ тий. Тэгэхээр энэ бүх сургуулиуд тийм болж чадчих юм уу? Тийм болох ер нь нөхцөл нь бол бүрдсэн. Яг тэгвэл одоо төрөөс боловсролын талаар баримтлах бодлогоч гэдэг юм уу бодлогын төвшөнд гарсан баримтчгууд маань бүгд энэ хүүхэд төвтэй сургалтын арга зүйг дэмжих хэмжээнд сургалтын хөтөлбөрүүд ч гэсэн одоо сүүл 12 жил шилжүүлэх хөтөлбөр
Тэрний дараа цом хөтөлбөрөөр гарсан энэ бүх баримтчгууд маань бүгд л ерөнхийдөө энэ хүүхдийн тэр онцлог хэрэгцээнд нь тохирсон байдлаар үйл ажиллагааг явуулах. Тэгээд илүү практик үйл ажиллагааны чиглүүлсэн байдлаар сургууль. Монгол улсад 500 хэдэн сургууль байгаа тийм ээ. Ерөнхий боловсрол. Хэдэн тийм болж байна. За яг гэхэд хэцүү. Тэгээд сургууль дотор бас тодорхой одоо сургууль тэр чигээрээ бас тийм өөр болчоогүй байгаа. Тэгэхээр одоо бидний хувьд илүү яг өөрийгөө өөрчлөе, тий арга зүгээ сайжруулах, энэ хүүхдэд өгж байгаа тэр мэдлэг, хандлага, чадварыг нь өөрчлөх тэр үйл ажиллагаагаа илүү шинээр харъя, арай өөрөөр хий гэсэн хүсэл эрмэлзэлтэй сургууль цэцэрлэг өдрөг бид илүү хандаж байна. Өөрсдөө хүрээд ирэх хэрэгтэй юм уу? Эсвэл та нар яваад очих хэрэгтэй юм уу? Тий бид нар очино. Ер нь бол одоо үүдээ сургуульд суурилсан багшийн мэргэжилтэд эвшлүүлэх үйл ажиллагаа гэдгийг бид нар бас 90-ад оноос хойш ингээд нэвтрүүлж байгаа. Өөрөөр хэлбэл Хаанаас Баяуулгын аймгийн Цэнгэл сумын сургуулийн багш нар бүгдээрээ хотод ирж сургалт суугаад гэсэн. Тийм учраас бид нар сургууль явдаг багшаа хайчиж ингээд 2004 онд та нарыг тусдаа гаргаж яхад нэг хэсэг жилдээ бид Соросын сангийн тэтгэлийг өгж санхүүжүүлж байсан. Одоо хаанаас санхүүжүүлж байна? За ер нь бол 2004 онд Соросын сангийн санхүүжилт маань 100% байсан бол одоо ийм байдлаар ер нь бараг тэг болсон байгаа. Тэгэхээр бид үйл ажиллагаа нь ерөөхдөө нэг 3 үндсэн их усрээс санхүүжил болж байна л да. Нэгдүгээрт нь одоо төсөл хөтөлбөр боловсруулж хандивлагч байгууллагуудад хандах замаар санхүүжилтээ маань нэг 60-70% орчим явж байна. Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Хүүхэд сан гэдэг юм уу. Тэгээд олон улсын төрөмс байгууллагууд байна. Одоо Good Neighbors, Дэлхийн зүүн гэх мэтлэн байгууллагуудтай хамтраад яг ямар чиглэл үйл ажиллагаа маань давхцж гинөө тэрийг хүчээ хавсрах маягаар ингээд 70% зааж байна. За нэг 20 гаруй хувь маань одоо өөрсдийн үйл ажиллагааны орлого гэдэг юм. Одоо бид нэр сургалтуудаа төлбөртэйгээр зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ төлбөртэй сургалтуудаас олж ирж байгаа орлого маань. Хэдэн хүн ажиллаж байна вэ? За манайх нэг одоо бүтэн цагаар ажиллаж байгаа 10 хүн байна. За дээрэс нэг 40 орчим багш нартай гэрээтэй ажилладаг. Тэд нар маань сургагч багш. Гэрээт сургагч багшаар ажиллаж байгаа хүмүүс. Гэрээтэй. Тэгээд ийм хамт олноор одоо танай байгууллагыг чи ер нь анх бий болохтой ийм нэг ийм багш нарын ордон болгоё гэж. Ордон гэдэг нь байшин барьж болно. Гэхдээ хүмүүс ирдэг байдаг нэг юм тийм ордон болгоё гэж. Тийм болж чадсан. За тийм байшин барилгын хувьд бол биш. Яг үйл ажиллагааныхаа хувьд бол нөгөө жоохор нөгөө нэг байшиндаа байгаа тийм нэг давхар тийм. Ер нь бол байнга л одоо багш нар тасралтгүй хөдөө орон нутгаас ч гэсэн хүмүүс байнга л ирж идэг мэдээлэл авдаг. Хэдэн багш нарыг хамарж жилд гэж. За багшийн мэргэжил дэвшлүүлэх институт байгуулагдахаас өмнө бол жилд нэг 10 гаруй мянга байсан. Багшийн мэргэжил дэвшлүүлэх институт байгуулагдаад одоо албан гэдэг юм уу албан ёсны заавал суух сургалтуудаа өөрсдөө төвлөрүүлж авснаас хойш бол жилд нэг 5-6 мянган багш нарт сургалт. За зарим нь бол давхурцсан цоогоор явж байгаа. Зарим сургуулиуд маань жилд нэг 2-3 удаагийн цуврал сургалт авах байлаа. Багшийн мэргэжил дэвшлүүлэх институтэйгээ өөртөө цуг ажилтсан байгаа биз дээ. Мэргэжил дэвшлүүлэх институттэй бид нэр хамтын ажиллагааны гэрээтэй ажиллаж байгаа. Ерөнхийдөө энэ маань бас тодорхой хэмжээнд шин тутам байгуулагдаж байгаа. Хэдийгээр 90-ад оны үед хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа зогссон ч гэсэн. Тэгэхээр энэ тэнд агуулга шинээр бий болох өөрт байгаа агуулгуудаа тэднийх рүү зарим нь шилжүүлж хизээс хэрэгсэн байгуулга 2012 онд байгуулагдсан. Өмнө нь бол ямар хэмжээ байсан шүү дээ. Тий. Өөр хэлбэрээр. 90-ад оны үед мэргэжил дэвшлүүлэх институтын үүргээр ажиллаж исэн байгууллага маань хаагдаад ингээд 90-ад оноос нэг 2012 хүн хүртэл ерөнхийдөө ихтэй сургуулиуд орон зай бий болсон. Орон зай байсан. Тэгээд тэрийг бол боловсролын их сургуультай манайх ялангуяа хамтраад жилд тэр 10 хэдэн мянган багш нарын сургалтыг зохион байгуулах ажлуудыг яагаад танай байгууллага энэ мэргэжил дэвшлүүлэх багш нарын институт чухал вэ гэхээр энэ техник технологиод байгаа сургалт чинь арга барил нь өөр болж байна. Одоо самбар хүртэл ухаалаг болж эхэллээ шүү дээ. Одоо ухаалаг гэснээс хичнээн самбар ухаалаг байд юм болоо Монголд.
хичнээн анги байгаагаас хичнээн ухаалаг самбартай байдаг юм. За ер нь сургуулиудаар явахад дор хаяд нэг харагддаг юм шүү. Шүү дээ. Тийм. Хөдөө сумын сургуулиудаар ч гэсэн бас болж илээ. Тийм яг мэдээж бүх сургуулиудаар бас явсан ч гэсэн тодорхой цаг хугацаагаар зарим дээр нь очиж ямжаагүй. Тэгэхэд ер нь сая одоо өнгөрсөн 7 хоног Сэлэнгэ аймаг орсон Сэлэнгэ аймгийн Зүү хараагийн сургууль, Хушаатын сургууль гэл тэгэхэд ухаалаг самбартай байна лээ. За хоёлаа одоо шүү дээ би танаас та бүхэн боловсролын салбар дахь ёс зүй, ил тод байдал, авилгалын тухай ийм судалгаанууд ингээ хийгдээ. Тэгээд ийм тодорхой төсөл хэрэгж өгч байгаа. Энэ тухайгаа ярьж өгөөч. За тэгэхээр Азийн сангаас энэ авилгын тухай ойлголтын судалгаанууд ер нь хийдэг юм байна лээ. Тэгээд 2015-6 онд боловсролын салбар дахь ил тод байдал, ёс зүй, авилгын талаарх ойлголтын судалгаа хийгээд тэгээд энэ дээр нь бид нар хамтарч ажиллаж байгаа. Эхний ээлжинд өнгөрсөн хичээлийн жил бид энэ судалгааг ерөнхийдөө энэ сургуулиудад танилцуулъя гээд нийслэлийн хэмжээний бүх сургуулиудад хөдөө орон нутгийн нэг 10 аймгийн 60-70 гаруй сургуулиудад зарим нэг сумын сургууль ороод ингээд танилцуулгад хийсэн. Тэр судалгаа хийхэд нь оролцоогүй гартсан судалгааг танилцуулж байгаа юм. За тэгвэл тэрнээс өмнө тэр судалгаа чи юу харуулсан? Юу ямар судалгааг хийгээд юу харуулж ийн гинэ? За тэр судалгаа маань ерөнхийдөө энэ боловсролын салбарт энэ ёс зүй, ил тод байдал, авилгын асуудал хэр байна вэ гэдгийг тандах олон нийтийн ойлголтын судалгаа. Тэгээ хүмүүс энийг юу гэж ойлгож байна вэ? Тэгээд энийг эцэг эхчүүдээс мөн боловсролын салбарт ажиллаж байгаа мэргэжилтнүүд, төрийн албаны хүмүүстэй, судлаач эрдэмтэд гэдэг энэ хүмүүсээс за ингээд судалгаа хийсэн. За ойлголтын ямар байна вэ гэж. За судалгаа юу харуулсан гинэ? За ерөнхийдөө боловсролын салбарыг шударга байгаасаа гэсэн хүлээлт нэлээд өндөр байгаа. За бусад олон асуудлуудтай харьцуулахад хэдийгээр одоо ингээд нөгөө ёс зүй авилгын асуудал аль салбарт аль чиглэлээр их байна уу гэд хүмүүсээс асуухаар тэр чагсаалт донд нэлээд доогуур байх нь байгаа юм. Гэхдээ 5 онооны шкалаар үзэхээр 308 тай. Тэгэхээр тэр чинь бас өндөр байгаа гэсэн үг. Одоо газар гэдэг юм уу те бусад асуудлуудтай харьцахад доогуур мөртлөө боловсролын салбар маань юм байна. Гэтэл боловсролын салбар маань энэ ирээдүйн нийгмийн идэвхтэй гишүүн болох энэ иргэдэд нийгэмд амьдрах тэр одоо үндсэн суурь тэр одоо дүрм журм гэдэг юм те тэр юмыг нь сургууль хичээл сургалтын болон бусад үйл ажиллагаагаар дамжуулж өгч явах хэрэгтэй. Тэгээд нийгмийн тэр шудраг бус тэгш бус байдлыг арилгах гол зэвсэг нь боловсрол гэж үздэг. Гэтэл энэ салбар маань өөрөө олон нийтийн дунд ийм ойлголттой те тэгш шудраг бус байдал их байна гэдэг ойлголттой байна гэдэг маань бас харамсалтай асуудал. Тийм учраас бид нар энэ асуудал руу орж энэ талаар олон нийт ялангуяа сургуулийн түвшинд багш нар хүүхдүүдийн түвшинд те цаашлаад эцэг эхчүүдэд энэ талын ойлголтыг өгөөд энээс цаашаа уламжлаад дараагийн шатны ажлуудыг хийхгүй бол бас болохгүй юм байна гэдэг. За тэгээ ерөнхий боловсролын сургуулиудад танилцуулсан тийм ээ. Тэгээд тэд нар одоо энэ саяын ёс зүйн байдлыг сайжруулах, ил тод байдлыг нэвтрүүлэх, авилга өгөхгүй байх гэх мэтээр сургууль болгон яад энэ тэр таныг сонсчоод тэгээд өөрөөсөө энийг багасгах бууруулна гэж төлөвлөдөг юм уу? Ямар юм болдё? Тий. Яг ерөөхдөө нөгөө сургуулийн нийт хүмүүст бас танилцуулахад тодорхой цаг хугацаа хэрэгтэй учраас бид нар сургууль болгоноос нэг 10 хүний бүрэлдэхүүнтэй баг, захирал, менежер, тэгээд нэг 8 багш гэдэг хүмүүс одоо багш нарын болж өгвөл одоо сургууль дээр нэг заахаргын нэгдэл гэдэг юм бүтцүүд байгаа юм. Тэр болгоноос нэг хүн. Тэгээд тэр нь очиод бусад багш нартаа энэ талаар мэдээлэл олголт өгөх зорилготой. Ингээд танилцуулчаад тэгээд хилцүүлэг өрнүүлж байгаа. Хилцүүлэг өрнүүлэх явцдаа энэ одоо энэ судалгаатай санал нийлж байгаа хэсэгтэй энэ ер нь бодиттой байна уугүй юу? Тэгээд энэ чиглэлээр ер нь
сургуулийнхаа төвшөнд юу хийж болох юм бол гэдэг анхны житний хэлэлцүүлэг хийгээд дараа нь нөгөө 10 хүн маань сургууль дээр очиод бусад багш нартай танилцуулаад хэлэлцүүлэг хийгээд энэ хичээлийн жилийн турш бид нэр энийг энэ чиглэлээр ялангуяа авилгал ёс зүйтэй холбоотой чиглэлээр бол урьдчилан сэргийлэх ажил бол илүү үр дүнтэй байдаг. Тэгэхээр энэ урьдчилан сэргийлэх чиглэлээр олон нийтэд ойлголт өгөх төр сургуулийн хамт олон хүүхэд эцэг эхчүүдэд ойлгох чиглэлээр юу хийж болох вэ гэдэг төлөвлөгөө хийгээд тэр төлөвлөгөөг нь бид нар нийслэлийн боловсролын газартай хамтраад хүлээж аваад тэрийг үзэж танилцаад тэгээ энэ дундаасаа нэг 20 сургуулийг шилж аваад тэр 20 сургууль нь болохоор илүү одоо юу гэдгийг арай шинэлэг гэдэг юм уу те ийм ажлууд хийхээр төлөвлөсөн сургуулиуд байсан. Тэгэхээр энэ сургуулиудтай дэмжлэг үзүүлээд тэр ажлаа хийхэд нь бас бага хэмжээний одоо дэмжлэг үзүүлээ арга зүйн болон бага зэргийн санхүүгийн дэмжлэг үзүүлээд ингээд ажилласан. За тэгээ хийсэн ажлууд нь гэх юм бол зарим сургууль маань одоо сургуулийн дотоод журамдаа өөрчлөлт оруулсан байна. Одоо энэ ёс зүйтэй холбоотой, айлгатай холбоотой асуудал багш нарт хориглох зүйл заалтын зааж өгөөд тэгээд тэр шинээр одоо өөрчлөлт оруулсан сургуулийнхаа дотоод журмыг, дотоод дүрмийг бүх хүмүүстэй танилцуулаад гарын үсэг зурулаад ингээд авсан байна. Одоо тэр дээр үед ч одоо тийм шарах хэмжээ болно. Ийм чарах хэмжээ болно. Эсвэл багшийн одоо бичсэн ном ч юм уу тэр номыг аавна ингээд их эцгээс мөнгө цуглуулаад сургууль ингээд байсан. Тэр тухай ярьж штэ тийм ээ. Тэгэхээр яг боловсролын салбар ингээд тэр нөгөө судалгааны юг танилцуулж явж байхад одоо нэлээд нийтлэг гарч ирсэн нэг асуудал бол манайд өндөр түвшний авилга маш их байна. Боловсролын салбарт чинь бол одоо юу гэдэг биднэрт нэг набор цэцэг тиймэрхүү юм өгдөг. Гэтэл энэ асуудлыг яагаад юм өндөр гаргаж тавиад байгаа юм бэ гэдэг асуудал бас нэлээд гарч ирж байсан байна. Гэхдээ ер нь бол нэг сургуулийн нэг үйл ажиллагааныхаа жилийн турш хийх ажлынхаа нэрлсэн нэр нь бас таалагдсан л да. Өгөхгүй, авахгүй гэдэг нэртэй. Их товчхон мөртлөө боломжтой тийм. Тэгэхээр нөгөө ихч барьсан өмхий, багч барьсан өмхий гэж зөвлөг байдаг шүү дээ тийм. Тэгэхээр энэний өрөөнд ер нь л авилгаас урьдчилан сэргийлнэ гэх юм бол одоо нэг хумсалсаар гэдэг шиг л юм болох учраас ер нь бол өгөхгүй байхгүй гэдэг л ойлголт байх хэрэгтэй. Яг энэтэй холбоотой сургууль байгууллагын их эцгийн зөвлөл гэж байна тийм ээ. Их эцгийн зөвлөл орж байгаа юу танай сургуультанд? Тийм, эцгийн зөвлөлүүд орж байгаа. Тэгээ ялангуяа бид сургууль дээр энэ асуудлыг багш нарт яагаад илүү тавьж өгөөд байна вэ гэхээр багш нараар дамжуулаад эцэг эхчүүдэд хүрэх боломжтой. Тэгээд сургуулийн захиргаанд орсноор мөн эцэг эхчүүдэд энэ талын ойлголтыг өгөх те. Одоо баярлсан талархалснаа илэрхийлж болно. Гэхдээ энийг өөр байдлаар илэрхийлээч. Тэр бэлэгсэлд өгөх юм а болооч гэдэг асуудал. Нэг хоёрдугаарт нь янз бүрийн тэмдэглэлт үйл явдлууд болдог. Одоо төгсөлтийн баяр ч гэдэг юм багш нарын баяр гэдэг. Энэ үеэрээ бас багш нартай бэлгэх одоо дээш тийшээ явж зугаалах, наригх гэл асуудлууд байдаг. Тэгээ энийг зэгцлэх арай өөр хэлбэрт оруулах. Тэгэхээр энэ 20 сургуулиудын дунд маань нэлээд хэдэн сургууль одоо тэр төгслийн баяраа хүүхдүүд өөрсдийнхөө сурсан мэдснээ эцэг эхчүүд сургууль багш нартай харуулдаг ийм үйл ажиллагаа болгож өөрчилж байгаа. Ийм тохиолдлууд байна. Гэхмэчлэн ингээд баг сагаар өөрчлөлтүүд гарч эхэлж байна л да. Тэгээд энэ сургуулиудынхаа туршлагуудаас орон даяар нөгөө захиалганд орсон бүх сургуулиудын мэддэг нээлттэй сургууль гэдэг манахаас эрхлэн гаргадаг сар тутмын сонин байдаг. Энэ сониноороо дамжуулаад энэ тэргуун туршлагуудыг нь сайн туршлагуудын түгээх ажлыг өнгөрсөн жил бас хийсэн. Танай вебсайт дээр энэ юмнууд ч байдаг уу? Вебсайт дээр вебсайт маань ерөнхийдөө бас жоохон хуучирч байгаа. Тэгэхээр бид нар вебсайтаа сайжруулахдаа энэ илүү интерактив болох талын юмнууд хийж байгаа. Сонин маань бол яг интернетээр унших боломжтой байдаг. Сонин дээр тухай мэдээлэл байгаа. Тэр сонин танай вебсайтнаас унших юм уу тустай юм? Тийм, манай вебсайтнаас. Хүмүүс имэйлээр авч болох уу тэр сонин? Одоохондоо имэйлээр авах хөлбөрт бас юу яаж чадаагүй л байна. Тэр л их хамгийн боломжтой юм манай сонины бас те юг одоо энэ Defacto газетгээд үнгүү захиалаараа гэж хэлэхээр 3 хил дээр гардаг. Тэгээ ороод хүмүүс одоо 12,000 хүн авч штэ имэйлээр. Тэгээ ер нь бол одоо энэ цаг хугацаа, цаг үе чинь харилцаа холбооны хэрэгсэлч болон сонин боловсронгуу гар утсан дээр шилжиж идэв штэ. Тэгээ сүүлийн үед бид нар бас нөгөө хүмүүс Facebook ашиглаж байгаа. Тэгэхээр сошиаллаар дамжуулаад Facebook дээр энэ үйл ажиллагаанд хамрагдсан хүмүүс маань хаалттай болон нээлттэй группүүд байгаа. Тэгээд ерөнхийдөө явж байгаа үйл ажиллагаа болгон дээр нэг групп нэгээд тэр групп дотор байгаа
явагдаж байгаа үйл ажиллагаануудыг ингээ мэдээлээд одоо түр сургуулиуд хамрагдсан сургуулиуд бол тэр мэдээлэл нь фэйсбүүкээр дамжаад ингээд мэдээлэл нь яваад ингээд байгаа. Хүмүүс маш их ханддаг тий. Эдний сургуулийн юм мэдсэн байна. Тэгэхээр манайх бас иймэрхүү яг тэрийн дөөрөөд гүмэхэд бас энэс санаа аваад ингээд хийж болох юм байна гэдэг ингээд ийм үйл ажиллагаа хийлээ гэдэг бид нар л бас ингэж хандж байгаа тохиолдол байна. Тэгэхээр ингээд том зургаар нь харах юм бол хүүхдүүд багаасаа одоо материалын үнэлгээ нь илүү болоод одоо их эцэг нь юу гэдэг хүүхдүүдийн хоорондох харилцаан дээр одоо материалын юм илүү нэг хэсэг баахан явлаа шүү дээ. Одоо арай гайгүй болж байгаа болов ямар ч гэсэн миний нэг таньдаг хүний хүүхэд нь аавыгаа чи бити миний манай сургуулийн үүдэн дээр идэх гэсэн гэж нэг үү. Та өөрөө хүрээд бити машинтайгаа хүлээж гэж. Яагаад гэсэн би таны машинаас иччих. Аав нь хаа байсан газар хуучин машин тавиад ирж байгаа. Юунаас ичдэг. Тэгээд яг хүүхдүүдийн хооронд энэ машинаараа, хувцаараа, материалыг баялгаараа өрсөлдөх энэ уур амьсгалыг зогсоохгүйгээр энэ хүүхдийг нөгөө priority тийм нөгөө хүний илүү үнэлж байгаа юм юу энэ талаар юу хийдэг юм бэ улс оронд. За яг ерөнхийдөө энэ сургалтын хөтөлбөрөөр дамжуулаад нэг хэсэг ажлууд хийгдэх хэрэгтэй. Энэ одоо иргэний боловсрол гэдэг юм аа. Тэгээ ер нь бол яг энэ асуудлыг заавал нэг тодорхой нэг хичээлэрч гэдэг юм уу. Эрүүл мэндийг заавал эрүүл мэндийн хичээлээр наач гэдэг юм уу. Тийм ойлголт бас байхгүй юм байна. Өөрөөр хэлбэл монгол хэлний хичээлээр унших хичээлээр орохдоо тэр ашиглаж байгаа текст их материалууд нь энэ талыг агуулсан ч гэдэг юм уу. Нийгмийн ухааны хичээл дээр ярьж байгаа сэдвүүд мэтгэлцээ өрнүүлж байгаа тэр асуудал энэгээр дамжуулаад хийх нэг ажлууд байгаа. Тэгэхээр энэ одоо жишээлбэл мэтгэлцээ ингээд тэгэхэд ахлах ангийн нэлээд олон хичээлийн үндсэн одоо арга зүйн нэг хэсэг болоод явсан байх жишээтэй. Хичээлээс гадуурх үйл ажиллагаагаар дамжуулаад хичээлээс гадуур нөгөө сурагчдын өөрийн үсгэл санаачлагын байгууллагууд багш нарын чиглүүлж байгаа одоо сурагчийн хэвлэлийн клуб гэдэг манайхаас зохион байгуулж байгаа тэр үйл ажиллагаа явуулдаг. Кино клуб гэдэг ерөнхийдөө энэ хүний эрх арчлал шударгаасын талаар ойлголтуудыг өгөх ажлуудыг олон сувгаар хийх одоо баримтат киногоор дамжуулж олгох ч гэдэг юм уу. Эсвэл хүүхдүүд өөрсдийнхөө сургууль дээр гаргаж байгаа өөрсдийн семинароо дамжуулаад тэр асуудлыг ил гаргаж ирж тавьдаг, хилэлцдэг тийм ийм болгох талын ажлуудыг тэрийг бага байхад л хиймээр юм шиг. Тийм ээ. Хүүхдийн тэр одоо амьдралыг үнэлж байгаа үнэлгээ нь тийм мөнгө чухал л да. Гэтэ хамгийн чухал биш тийм. Тэгээ босод тэр үнэлгээнүүдээр нь илүү ажиллахад хүний нандин чанар байна. Наац хүмүүжлийн асуудал шүү дээ. Хүнийг сонсох хэрэгтэй. Тийм. Яаж хүмүүсийг одоо чи хүүхдүүдийг сонсдог болгож хүмүүжих вэ? Сонсохгүй шүү. Харин тийм. Ерөнхийдөө түрүү нөгөө манай бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөр гэдээ ярьсан. Тэн дээр бид нар нэг 7 үндсэн зарчмаар бага насны хүүхдийн боловсролыг чанартай байх талын асуудлыг ярьдаг юм. Тэгээ энэ 7 асуудал дотор 3 дугаар асуудал нь арчлалын үнд зүйлс ялгаатай байдал тэгш хамруулах гэдэг ойлголт багтдаг. Тэгэхээр тэр ялгаатай байдал гэдэг ойлголтыг хүүхдүүдэд багаас нь хүүхэд болгон өөр. Тэгээ тэр нь гаднах харагдах байдлаасаа болон дотоод байдлаасаа өөр. Хүсэл мөрөөдөл тийм болгоно өөр. Адилхан байх албагүй. Адилхан байх албагүй. Тийм байж чадахгүй. Тий, боломжгүй. Тэгэхээр энэнүүгээр дамжуулаад багаас нь тэр хүн болгон ялгаатай. Тэр ялгаатай байдал нь ил харагдчих болно, харагдахгүй ч байж болно гэдэг ойлголтыг багаас нь дамжуулж өгөх замаар энэ ялгаатай байдал гэдэг ойлголтыг тэгээ ялгуурлан гадуурхахгүй байх гэдэг ойлголтыг өгөх ажлыг хийх юм явагдаж байгаа. Нэг асуудал. Нөгөө нэг асуудал нь нийгмийн шударга ёсон сургах нь гэдэг нэг юм агуулга бас байдаг. Бид нэр 2007-8 онд энэ агуулгыг Монголын хөрсөн нэвтрүүлэх оролдлогыг хийж үтсэн. Амжилт олоогүй. Яагаад тэгэхээр нийгмийн шударга ёсон юу гэж үзэж байна вэ гэхээр одоо юу гэдгийг зөрчилдөөнтэй дайн байлдаантай газарлын асуудал хэрэгтэй байна. Манайд бол энэ асуудал ерөөсөө хамаагүй гэж үзэх тохиолдол. Одоо яаж юм? Гэтэл одоо тэр агуулга яг одоо хэрэгтэй болж ирж байна. Ягаад гэвэл сургууль дээр саяны ярьсан тэр ялгуурлан гадуурхтай би зөвхөн одоо ааваас ичгээс гадна бие бинийгээ ялгаатай байдлаар нь одоо үеийнгийн дагамд
англиар bullying гэж хэлээд байгаа тийм. Энэ асуудал бол бүр ингээд мэдгэдэггүйц хэмжээнд очиж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бас ажиллах хэрэгтэй. Энэний тулд хүүхдүүдэд тэр ялгаатай байдлыг аль болох багаас нь ойлгох, ярилцлан гадуурхгүй байх гэдэг ойлголтыг зөвхөн сургуулийн аюугаар дамжуулахаас гадна эцэг эхчүүд хүүхдүүд өдрийн цагийнхаа дийлэнхийг нь гэр бүлдээ өнгөрөөдөг. Эцэг их сургуулиас гадуур өнгөрөөд байгаа. Ялангуяа одоогийн нөхцөл сургууль 3 ээлжээр хичээлж байгаа тохиолдолд сургууль дээр байх хугацаа 3 цаг. Яг энэтэй холбоотой шууд усаар эцэг эхчүүдэд энэ талын ойлголт өгөхтэй. Эцэг эхчүүд маань хүүхдийнхээ толино. Ялангуяа тэр одоо зөв ойлгохтой холбоотой асуудал гэр бүлийн эцэг бол их эцгийн хүүхдийн толь юм уу, хүүхдний их эцгийн толь юм уу? Аль аль нь байж магадгүй. Гэхдээ одоо хүүхэд бол насан туршидтыг харж л тэднийг дуурайж яаж одоо хүмүүстэй харьцах уу те ямар үг хэлгэлгүй энэ болгон толь бол. Тэгэхээр хүүхдүүд эцэг эхчүүд гэртээ болж байгаа яриа хөөрөө те тэрийг хүүхд анзаараагүй байсан ч гэсэн сонсч л байдаг. Сая дөнгөж сая нааш ярьж байхад BBC-гээр аав хүн бол нөө хүүг хүн болгох темплейт гэдэг байгаа буюу жишээ. Тэгэхээр энд миний хэлээд байгаа өөрөө байгаагаараа тэр чинь тэр хүүхдийг эр хүн болгох бүх юм суурь ээж хүн явахын даа. Тэгээ юу яг энэтэй холбогдуулаад санаа зовоож байгаа. Гэтэ сүүлийн үед аваа манай энэ цагдаагийн газар ч гэсэн оролцоод байгаа тэр нэг unfriend буюу энэ cyber bullying гэж яриад шүү дээ. Интернетээр хүүхдүүд бие бинийгээ дарамтлаж байгаа. Энэ асуудлыг яаж шийдэж байгаа юм бэ? Энэ дээр та бүхэн маань юу гэж оролцож байна? Энэ талаар бид нар бол шууд оролцоогүй байгаа. Одоохондоо. Яг нь ерөнхийдөө багш нарт энэ ялгаатай байдлыг ойлгох нэгдүгээр багш нар өөрөө тэрийг ойлгож шингээж ухамсар дотроо шингээж аваад тэгснээрээ тэрийгэ хүүхдүүдэд харуулдаг. Одоо хүүхд болгонтой тэгш харилцах. Бусад насан туршидтэй те сургууль дотор жишээлбэл олон л насан туршидтэй те тань дотор захирал байна, дарга, багш нар байна, ижил төвшний хүмүүс. Багш бус ажилтнууд одоо цэвэрлэгч, манаач үйлчлэгч гэдэг хүмүүс байна. Эднэртэй багш хэрхэн яаж харилцаж байна? Өөр харилцаж байна уу? Яг адилхан харилцаж байна. Анги дотор байгаа хүүхдүүдтэй яг ижил харилцаж байна уу? Өөр харилцаж байна уу? Гэдгээс л энэ бүхэн шилжиж байгаа тийм. Тэгэхээр энэ бид аль болох тэр хүүхдүүдтэй ажиллаж байгаа тэр боловсролын байгууллагын хүмүүст л энэ талын ойлголтыг өгч бид нэр өөрсдөө энийг өөрийнхөө өөрийн болгож авснараа үйлдэлээрээ төдийгүй үг хэлээрээ тэр хичээл үйл ажиллагаа дамжуулж явах гэдэг тал руу л илүү таарч энэ удаан хугацаанд өөрчлөгдөн. Гэхдээ энийг хийхгүй л болохгүй. Энэ сургуулийн орчинд ухаалаг утас ажиллуулахгүй гэсэн шийдвэр саяхан гарсан. Энийг та яаж харж байна? За би бол ерөнхийдөө буруу гэж ойлгож байгаа. Одоо мэдээлэл технологийн хөгжил бол тэртээ тэргүй биднээр шалтгааллахгүйгээр айгүй хурдцтай явж байна. Тэгэхээр энийг бид нар яаж зөв ашиглаж нэгэнт хүүхдүүд гар утснаас салж чадахгүй. Тэгэхээр тэрийг нь яаж сургалтынхаа нэг хэсэг болох уу гэдэг юм дээр бид нар өөрсдөө боловсролын салбарын одоо хүрээлэн гэдэг юм уу тийм мэргэжил дэвшлэх институт гэдэг энэ бүх хүмүүс маань бодох хэрэгтэй болж байна гэсэн үг. Тэгэхээр нэг талаасаа ингээд тас гээд хорихын оронд зөв ашиглаач гэж тийм нөгөө үсийг ургуулахгүй байх арга бол толгойг авах шиг биш үү. Учир нь болохгүй. Ямар ч гэсэн хоёр талтай юм байлаа тийм. Та өөрөө Колумбийн их сургуулийн Teachers College-д мастер хийсэн тийм. Тэгэхээр одоо энэ чиглэлээр манай бэлдсэн боловсролын салбарт ер нь мастер хийгээ буцаад боловсролынхаа салбарт ажиллаж байгаа хүн багасчаад идэг юм аас нэг зовлон бий. Цалин мөнгнөөс хамаарна. Тэгэхээр та одоо энэ салбартаа ингээд ороод ийм төрлийн бус байгууллагыг аваад амжилттай ингээд явуулж олон хүнд үнэхээр багш нарт төрөлсө хүрэхгүй байгаа газарт тусамж үзүүлж явж байгаа талархаж байна. Та нар тэр 10 хүн байна. За зарим нь би мэддэг хүмүүс ихнээс ажиллаж байгаа. За тэр наан ажиллаж байгаа 50 гэрээгээр ажиллаж байгаа багш нар байна. Тэгээ та бүхэн бол нийлээд ер нь бол ингээд баригдах уу? Тэр багшийн ордноо барьсан байгаа шүү. Тэгээ одоо энд олон хүн авчраарай. Энийг манай нэвтрүүлгийг бас танай ордон руу очих замыг нэлээд өргөн болгоно гэж найдаж байгаа. Тэгээд нэвтрүүлэгт орж энэ өнөөдрийн боловсролын салбарт байгаа асуудлыг ингэж
мэргэжлийн хүний хувьд ярилцаж орд хүмүүд мэдээлсэнд талархаж байна. За баярлалаа нэвтрүүлэгт орж ярилцсан баярлалаа. За хүн төсөгчтэй өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноо Боловсролын хамтын нийгэмлэгийн гүйцэтгэх захирал ноён Батjargal оролцлоо. Баярлалаа.